Төрийн албаны хуулиар бол төрийн алба бол улс төржөөс ангид байх ёстой. Энэ бол хамгийн анхны зарчим шүү дээ. Тэгэхээр энэ дээр бол улс төржилд бол маш их явагдана. Ашиг сонирхлын зөрчил их гарна тий. Тэгэхээр энэ хууль одоо бас батлагдсан өдрөөс хэрэгжиж эхэлж байгаа. Тэгэхээр хаана улс төржилд их явагдаж энэ төрийн алба гацдаг бэ гэвэл ер нь бол орон нутагт, дүүрэг дээр, аймаг дээр тий нийслэл дээр ч гэсэн өчтөр бас та бүхэн харж байгаа тий нийслэл иргэдийн хурлын 45 төлөөлөгч 45-ла одоо бас засаг дарга хянж чадахгүй бүгдээрээ засаг даргынхаа доор ороод одоо төрийн албаны орон нутгийн өмчт компаниудын захирал хийгээ явж байгаа байхгүй. Тэгэхээр энэ улсын ажил чинь яг энэ төрийн алба гэдгээр явж чадахгүй хэтэрхий их улс төржилт явагдаж байгаа байхгүй. Тэгэхээр энэ хууль одоо батлагдаад яг одоо ингээд батлагдсан өдрөөсөө хэрэгжиж эхлэхээр та бүхний ажилд бол маш их одоо саад бэрхшээл учрна гэж бодож байна. Тэр энийг та бүхэн цаашд яаж засаж залруулах юм, ямар одоо арга хэмжээ авах юм, яаж ажиллах юм, ямар бодлого баримтлах юм. За энэ дэрийн микрофон зэдвсөрн дараа хариулъя. За түрүүн хэлснээр бид нэр төрийн албаны хуулийнхаа зарчмаар барьна. Зарчмаар барьж ажиллана. Сонгогддог, томилогддог хоёр өөр албан тушаал нэг дор байх нь бол ерөнхийдөө энэ төрийн албаны хуулийн түрүүний хэлдэг улс төрийн албан хаагчаас бусад хүмүүс албан тушаалтнаар төрийн албан хаагч одоо улс төрийн нам эвслийн үйл ажиллагаанаас ангид байх гэдэг зарчмыг бол барина. Хянах шалгалтын явцад бас яг саяны хэлснийг л тань дахиж хэлмээр байна. Бид нар хянах шалгалт хийхэд энэ асуудал зөндөө гарч ирэх нь бол тодорхой. Өмнө нь ч гарч ирсэн. Ялангуяа аймагуд дээр их гардаг байсан. Тэгээ аймагуд дээр гарахтаа бол тогтоол гаргаад тэр хүнд тодорхой хугацаа өгөөд сонголтыг хийлгдэг байсан. Та нэг бол та тангараг өргөсөн төрийн жинхэнэ албан хаагчийн ажлыг хий. Эсвэл та тэрнээсээ бүр мөсөн татгалзаад улс төрийн одоо албан тушаалаа хашаа гэд. Тэгээ бид нар яг 2025 онд үүнийг цэгцлээд дуусаад хамгийн сүүлд Увс аймгийн нэг иргэдийн төлөөлөгч хүн өөрөө төрийн захиргааны албан хашаа гэдэг